Гэрлэгслийн ордонд одоо би ингээ ажиллаж байхад дандаа тийм одоо гоё тэ энерги шингэсэн одоо энэ газар чинь хосуудын одоо бие биенээ харах тэр гоё харцтай итгэл дүүрэн одоо бит хоёр сайхан амьдрнаа гэдэг тэр хосын тэр энерги шингэсэн тэр харцан дунд тэр хайран дунд энэ ажлыг хийдгээ. Ихэнх хосуудын одоо нүднээс баярын нулимс туслаж байдаг. Энэ нь одоо би зөв ханаа сонгосон. Энэ хантайгаа би насан туршдаа хамтдаа аз жаргалтай одоо нэгэн зорилгын төлөө бит хоёр хамтдаа зүтгэж амьдрна. Би зөв ханаа сонгосон гэдгээл илэрхийлж байгаа илэрхийлэмж тэр хормын ёслол дээр харагдаж байна. Тийм учраас залуус минь хормоо хийгээрэй. Бид одоо залуу насныхаа за ер нь одоо хормын тэмдэглэлт ойнуудынхаа ёслолыг хийхэд гэрлэгслийн ордны минаас үе таалга үргэлж нээлттэй шүү гэдгийг одоо та бүхэнд хэлье.